даа, би Цэнгүү байна. Өмнөх 30 үгээр хичээлсэн байж дээ, найзуудаа. Өнөөдөр бүгдээрээ жимс нэлж сурцгаая. Би бэлэн, та нар бэлэн үү? Бадал гэдгийг францаар банан гэж хэлнэ. Киви гэдгийг францаар kiwi гэж хэлнэ. Пир гэдгийг францаар poire гэж хэлнэ. Өсөн үзэм гэдгийг францаар raisin гэж хэлнэ. Лис гэдгийг францаар mirti гэж хэлнэ. Хуралцган гэдгийг францаар framboise гэж хэлнэ. Черри гэдгийг францаар cerise гэж хэлнэ. Тор гэдгийг францаар pêche гэж хэлнэ. Анаг гэдгийг францаар grenade гэж хэлнэ. Хар барцаа гэдгийг францаар ananas гэж хэлнэ. Амтат гуай гэдгийг францаар melon гэж хэлнэ. Манго гэдгийг францаар mangue гэж хэлнэ. Пашин гэдгийг францаар passion гэж хэлнэ. Тарвас гэдгийг францаар pastèque гэж хэлнэ. Мандарин гэдгийг францаар mandarine гэж хэлнэ. Маргааш 10 үгээрээ уулзацгаая. Баяртай, найзуудаа. Likez, abonnez-vous.